Бүүмеранг. 5 6 7 8. Сайн байцгаана уу? Бүүмерангийн хүслэн Отгоо хоёр байна. Манай бүүмерангийнх нэгэн шинэ challenge-ийг эхлүүлэх гээд оролцох гээд эхний хоёр сууж байна. За энэ ямар challenge вэ гэхээр Ношимаас зохиогдож буй гомтой гоё challenge гэдэг нэртэй challenge-д бид хоёр өнөөдөр оролцох гэж байна. Тийм. За энэ дээр яах вэ гэхээр бит хоёр энэхүү гомь гидэн. Гэтэ эдгээсээ түрүүнд энэ стакан дотор байгаа 10 ширхэг нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг хойлж идэх байгаа. Энэ дотор яг юу юу байгаа вэ гэхээр таамаглашгүй байгаа. Өнөөдөр энэ нэг 2020 20 гэдэг ийм суглаа гарч ирээд тэр нь азтны нийт 2020 азтай шалгаруулах юм лээ. Тэр азтнууд нь бүгдээрээ бэлэгтэй гэсэн. За бит хоёр гомь гот идэвчлээ. Одоо тэгээд суглана да тий. Just do it! Yes, you can! Хүлээж агаад тий. За юу ч гэсэн хоёлоо хамт хольж идэх зүйлээ суглаа. За та хэлж. Хайж. За за. Таа таа. Йоо, гээ шоколад нэ. За би Хөөе, гэтээ энийг хойлж идэх болох юм уу? болох хаа. Тараг. Харин та. Йоо, яна. Аа, бит хоёр нэгэн зүйлийг хэлэхээ мартсан байна. Тэр нь юу вэ гэх юм бол бит хоёр нөгөө нэг одоо энийг хийчээд ялсандаа 20 мянга төгрөг. Хүлээсээр, хүлээсээр, хүлээсээр. Йоо, За энэ бүр гурав. одоо миний та энэ дээр A few moments later. Цаанаа нэг чихэрлэг хэрнээ уг нь бол гон болохоор гоё л юм л да. Гон нь бол аюул Хоёлаа сэж авах. Аа, хөр дурдаа дарга. Хараа. Тэсэн шиг юм. Энэ ч ихтэй жинхэнэ сүү. A few moments later. Дуусна. Хатаа. Оо. Оо, байхгүй. Миний самаа дууслаа шүү. Үгүй. Та бидний итгэлийг алдаагүй Дамирчны ялалт хямдхан олдоогүй Мартаач бит хоёр челленжтэй амжилттай гараад дууслаа. Тэгээд Би яасан. хожигдчихлаа. Тэгээд ингээд хувайсаа ингээд шагналыг нь бол 20 мянга төгрөгийн өгöd дөө. За баярлалаа. За за. Яг нь том хүмүүс бол ингээд бит хоёр шиг ингээд оролцоорой. Жаах хүүхдүүд бол хэтэрхий муухай болох гэдэг. Баяртай, баярлалаа.